Оримт төрөөсчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Эсвэл төрөхи шалгалтын оноо 600 буюу түүнээс дээш өргөжлөлийн хөтөлбөрийн сурагччийн голчтон 2.8-аас дээш бол ойлтын хөдөлгөөн дээр хамрагдах боломжтой. Усан дэшүүгээс хавсчлийн мэдээлэл ирсэн. Ноосоо тушаасан малчд 8-р сарын 31-ний өдөр хадаанаа хүртэлсээр өргөжлөл хамрагдах боломжтой. Эдгээр болон бусад мэдээ мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Монгол Улсын Магадлан Итгэмжлэгдсэн Нэгдээд Сургуульд шинээр эсэж эсвэл ерхий шалгалтын оноо 600 буюу түүнээс дээш өргөжлөлн сурч буй суралцагч голчтын 2.8-аас буюу түүнээс дээш бол оюутны хөгжлийн зээлд хамрагдан суралцах боломжтой. Монгол Улсын Магадлан Итгэмжлэгдсэн Нэгдээд Сургуульд шинээр эсэж эсвэл ерхий шалгалтын оноо 600 буюу түүнээс дээш өргөжлөлн сурч буй суралцагч голчтын 2.8 буюу түүнээс дээш бол оюутны хөгжлийн зээлд хамрагдан суралцах боломжтой юм. Монгол Улсын Засгийн газрын 2014 оны 71-р тогтоолын 1-р хавсралтанд суралцагч хөгжлийн бэрхшээлтэй эсвэл эцэг эх нь хуулиа хөгжлийн бэрхшээлтэй бакалаврын хөтөлбөрт суралцагч оюутан хөтөлбөрийн чадвараа бүрэн алдсан гишүүнтэй өрхийн бакалаврын хөтөлбөрийн нэг суралцагч хоёр улсын засгийн газрын хоорондын хэлэлцээрийн дагуу Монгол Улсын дээд боловсролын сургуулийн байгууллагад суралцаж байгаа гадаадын иргэн нь багш бэлтгэдэг төрийн өмчийн нэгдээд сургуульд багш мэргэжлэр эсэж эсэлтийн ерхий шалгалтанд 650-аас 750 оноо авсан бол сургуулийн төлбөрийг 70%, 751-аас дээш оноо авсан бол сургуулийн төлбөрийг 100% олохоор заасан байдаг. Мөн нэг өрхийн 3 болон түүнээс дээш хүүхэд дээд боловсролын сургуулийн байгууллагад бакалаврын зэргийн боловсрол эзэмшгээр зэрэг суралцаж байгаа тохиолдолд нэг хүүхдийн төлбөрийг засгийн газраас даан гэсэн хуулийн заалтаа. За, Монгол Улсын засгийн газрын 2014 оны 71-р тогтоолын дагуу дараах суралцагчд болохоор сургалтын төлрөөс чөлөөлөх заалтаа байдгаа. Үүн болохоор 1-дүгээрт нь өтөө өнчөр суралцагч. За, мөн дараачаар нь болохоор хөгжлийн бэрхшээлтэй, за мөн аль эсвэл тухайн суралцагчийн эцэг эх нь хоёулаа хөгжлийн бэрхшээлтэй бакалаврын зэрэгт суралцж байгаа суралцагч. За, мөн дараачаар нь тухайн өрхийн одоо гишүүдийн аль нэг гишүүн хөдөлмөрийн чадвараа 70% 70-аас дээш хувиар хөдөлмөрийн чадвараа олцсон өрхийн За, бүрдүүлэх хүч баримтын хувьд болохоор шинэ эсэж байгаа суралцагч маань болохоор эсэлтийн ерхий шалгалтын батламж, суралцах эрхийн бичиг, за мөн бүтээн өнчөн, хөгжлийн бэрхшээлтэй, хөдөлмөрийн чадвар алдалттай, за аль эсвэл одоо тийм ээ тэр хичээлээр 650-аас дээш оноо авсан ч гэдэг юм уу, аль эсвэл нэг өрхөөс 3 хүн суралцж байгаа гэдгийг баталгаажуулсан аль бие усны бичиг баримт болно. За, багийн засаргын тодорхойлолт, сумын засаргын тодорхойлолт, за мөн дээрэс нь хувийн өргөдлөө гаргаад эдгээр бичвэрмтэйг үрдүүлээд сургалтынхаа тэтгэлэг таамаглах боломжтой байгаа. Оюутны хөгжлийн зээлд хамрагдах оюутанд тавигдах шаардлага магадлан итгэмжлэгдсэн нэгдээд сургуульд суралцдаг байх. Эсвэгч нь эсвэл ерөнхий шалгалтанд 600-аас дээш оноо авсан байх. Магистрт суралцдаг бол 3.2-аас дээш голчтой байх. Ирээдүйн зорилготой өөртөө итгэлтэй оюутан байх шаардлагатай юм а. За, хуучнаар бол сургалтын төрийн сангийн зээл гэж хэрэгждэг байсан. Одоо болохоор оюутны хөгжлийн зээл нэртэй хэрэгжиж байгаа. За, энэ зээл нь болохоор ямар хүмүүс хамрагдах боломжтой юм бэ гэхээр Монгол Улсын Магадлан Итгэмжлэгдсэн Нэгдээд Сургууль суралцж байгаа. А, шинэ эсэгч болохоор эсвэл ерхий шалгалтанд 600 буюу 600-аас дээш оноотой. За, өргөжлөлн сурч байгаа оюутан маань болохоор 2.8 буюу түүнээс дээш голч түвнтэй ийм оюутнууд бол хамрагдах боломжтой байгаа. За, бүрдүүлэх материалын хувьд болохоор зээл хөлсөө өргөдлөө гаргана. За, ирээдүйн зорилгоо тодорхойлсон эсээ бичнэ. Иргэний өмнөхийн хуулбар канаанд нь эсвэл ерхий шалгалтын онооны хуудас сургуулийн тодорхойлтыг бол 2 буюу түүнээс дээш курсын оюутан бол сургуулийн тодорхойлтоо авчин, а 1-р курст эсэж байгаа оюутан маань болохоор суралцах их юм бичгээ давхар хавсаргаад өгчин. За, мөн сургуулийнхаа төлбөрийн нэхэмжлэгийг хавсарган, мөн судлах хичээлийн жагсаалт гэсэн эдгээр бичгэмүүдийг бүрдүүлээд сургуулийнхаа сургуулийн албандаа эдгээр бичгэмүүдийг бүрдүүлж өгөөд оюутны хөгжлийн зээлэнд хамт толомжтой байгаа. Бүрдүүлэх материал зээл хөлсөө өргөдөл, ирээдүйн зорилгоо тодорхойлсон нисээ, иргэний үнэмлэхийн хуулбар, эсвэл ерхий шалгалтын онооны хуудас, сургуулийн тодорхойлол, төлбөрийн нэхэмжлэл, судлах хичээлүүдийн жагсаалтаа гаргасан байх шаардлагатай юм а. Дараагийн мэдээ.
Улсын хурлын 30-р тогтоолох хоньны ноос тэмээний ноос бэлтгэж үндэсний үйлдвэрт тушаас нь хошооны гişүү малчин мал бүхий этгээдэд урамшуулал олгодог. Иргэд 2019 оны 8-р сарын 31-ний дотор ноос тушаас нь падана бүртгүүлснээр урамшуулалд хамрагдах боломжтой юм. Үндэсний үйлдвэрлэгчдийг дэмжих ажлын байр нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын хурлын 30-р тогтоол хоньны ноос тэмээний ноос бэлтгэж үндэсний үйлдвэрт тушаас нь хоршооны гişүү малчин мал бүхий этгээдэд урамшуулал олгох журмын тухай засгийн газрын 122-р тогтоолыг хэрэгжүүлэх ажлыг хүнс хөдөөжихөө хөнгө үйлдвэрийн яам болон орон нутгийн хүнс хөдөөжихөн газарт хамтран хэсэгчлэлтэй амжилт зохион байгуулж байна. Манай аймагт 2019 онд үндэсний үйлдвэрүүд ноос бэлтгэж тушааж аваа малчин мал бүхий иргэдийн ноосны урамшууллын паданыг манай газар улаар 8 сарын 20-ноос 31-ний хооронд хүлээж авна. Тийм болохоор малчит иргэд маань болохоор үндэсний үйлдвэрүүд ноосоо тушаагаад падана регистрийн дугаар дансны дугаар тоон тэмдгээ тод дараад тухайн сумынхаа хөдөөжихүүн тасагт хугацаанда өгөх шаардлагатай байна. Мөн малчтын нэг гаргаад байгаа анхаарах асуудал нь болохоор ингээд нэг малчны тамгыг их олон паданаар дарсан тийм асуудал маш их гардаг. Яагаад тэгэхээр нүүнийг ноос бэлтгэж байгаа төлөөлөгч юм болохоор айлуудын ноосыг цуглуулж өвчөөд нөгөө нэг дуур олон падан бичгээрээ нэг хоёрх нь айлын тамгыг авч ирээд ингээд олон паданаар дарж өгөх тиймэрхүү тохиолдлууд бол маш их гардаг. Яагаад тэр ийм паданыг болохоор манай дээр ирээд ингээд үс шалгаад хэрвээ тийм падан байх юм бол манах иргэд ингээд сүм руугаа явуулдаг хугацаа алдах ийм асуудал гараад идэх байхгүй. Тэгэд энэ тал дээр л анхаарч малчид тонг тэмдэг яг өөртөө тухайн төлөөлөгч тэ таван тэмдгээ дараад тод дараад дансны дугаар регистрийн дугаар овг нэр үн зөв бичлэх шаардлагатай байна. Ноосо тушаас нь иргэд 8-р сарын 31-ний дотор ноос тушаас нь тамхтай падана сүмийнхаа хүнс хөдөөжихүүн тасаг болон аймгийнхаа хүнс хөдөөжихүүн газар дээр авч ирж бүртгүүлэх шаардлагатай юм а. Манай улсын экспорт энэ оны эхний хагас жилд өмнөх оны мөн үеэс 357.6 сая ам доллараар өссөн байна. Үүнд чулуун нүрсний экспорт 135.7 сая ам доллар, боловсруулаагүй буюу хагас боловсруулсан алтны экспорт 51.4 сая ам доллараар өссөн. Галийн ерөнхий газрын мэдээллээр манай улсын энэ оны эхний 6 сарын байдлаар 18.3 сая тонн нүрсийг экспортлсон байна. Үүнийг өмнөх оны мөн үеийн 18.2 сая тоннтой харьцуулахад ижил хэмжээнд байна. Чулуун нүрсний экспорт 17.95 сая тонн буюу 12.43%-аар өссөн дүнтэй. Экспортын орлого 1.5 тэрбум ам доллар төгрөөд байгаа нь өнгөрсөн оны мөн үеэс 14%-аар өссөн үзүүлэлт юм а. Мөн сайн чанарын чулуун нүрс болох антрацитийн экспорт 67 мянган тоннд хүрчээ. Франц улсын Парис хотны усны олон улсын химийн 51 дахь олимпиадад энэ жил 80 улсын 309 хүүхэд ажиглагчаар 4 ус оролцсон байна. Монгол улсыг төлөөлж 4 сурагч явснаас орчлон сургуулийн 11-р ангийн сурагч Ашид, шинэ эхлэл сургуулийн 12-р ангийн сурагч Ариун нар хөрөл медаль хүртжээ. Хим олимпиадын нийт ононы 40% сурлийн тэмцээнд эзэлдгээр байгалийн ухааны төрлийн бусад олимпиадаас ялгаатай юм. Тиймээс олимпиадад оролцогчдын бэлтгэлийг одоогийнхоос сайжруулахын тулд цаашид материалын нөөцийг сайжруулах шаардлагатай байгааг сурагчдыг ахалж явсан үдиртгч багш нар хэлж байна. Дараагийн олон улсын химийн олимпиад 2020 оны 7-р сард Турк улсын Истанбул хотод зохион байгуулагдана. Кыргызстан Тажикстаны хил дээр орших линь нь 7134 метр оргилд Монголын уулчид 8-р сарын 5-ны өдөр амжилттай авралт хийсэн талаарх мэдээллийг багийнхан дамжууллаа. Энэ удаагийн багийн бүрэлдэхүүнд Гавьяд Тамирч Нүсбай, Онн болон эмэгтэй уулчин Эрдэнэ тогтохноор багтжээ. Тэд өнгөрөгч 7-р сард Памерин нурууны Кор Жинюско 7105 метр оргилуудад авирахаар Монголоос хөдөлсөн байна. Гэвч Тажикстаны засгийн газрын эзэмшлийн цорын ганц нисдэг тэрэг эвдэрч бааз руу очих боломжгүй ус учир дээрх авирлуудыг цуцлаж Монголын баг Ленин оргилыг зорж амжилттай авирлт хийсэн байна. Энэ удаагийн авирлтанд багтсан нүүлчид Синжини Барс,
хөтөлбөрт нэгдэж Ленин оргилд амжилт тавилаа. Энэ хөтөлбөр нь эртнээс эхэлтэй бөгөөд Монголын өвөлжтийн баг энэ жил хамралджээ. Монгол сар усын хэмжээнд өнөөдрийн байдлаар нийт 3135 удаагийн ахуйн гал төмөр гарч, төмрийн улмаас 35 иргэн амнасаа алджээ. Үүний 21 нь томхон 14 хүүхэд байгаа юм. Иймэд иргэн та өөрийн болон бусдын амнаас эрүүл мэндэд эд хөрөнгөнд өчирч болцшгүй аюулаас урдчлан сэргийлж, яндангийн цоналт халалтаас хамгаалах бишин зуухны яндагийн хамгаалтыг галд төсвөртэй материалаар хийж, яндангийн цоналт халалтаас хамгаалж, яндангийн ил гарсны хэсгийг өртөн гэр байшингийн дээврээс 60-80 см-с дээш байх шаардлагатай юм. Үнс нурмаа ил задгаа асгахгүй байх, гал тэмрийн шалтгааны 36.5% нь ил задгаа асгасан цогтой үнс нурмаас үйдэн гарч учир халуун үнс нурмаа хийж хэвшхийг анхааруулж байна. Багийн хүүхдийн үүрэх ёстой цүнхний жин нь хүүхдийн биеийн жингийн 10% хэтрэхгүй жинтэй байх ёстой. Жишээ нь таны хүүхэд 30 кг жинтэй, 3 кг-аас бага жинтэй цүнх өрн гэсэн үг юм. Хүүхэд өрөө өсөж яваа бие махбод учраас хүнд цүнх нь хүүхдийн нуруу, хүзүү, морь, гар болно. Биеийн бусад хөгжилд сөрөг нөлөө үзүүлдэг нь Австралийн нуруу нүхсний мэрэгжлийн багаас гаргадаг сэтгүүлд сургуулийн насны хүүхдийн үрч яваа цүнхний дунд чинь тэдний нас биеийн онцлог тохироогүй болохыг тогтоосон байна. Иймэд тэд сургуулийн бага насны хүүхдийн үрч явах ачааны хүндийн дундаж хэмжээг тогтоож стандарт гаргасан байна. Үүн нь сургуулийн сөрөгчдийн 79.1% нь 10-15% хэтрэхгүй байх нь зохимжтой гэж үзтэн байна. МБС-ийн усан мэдээллийн хөтөлбөр тодруулгуулангаар үргэлжлэж байна. Ус аймгийн 90 иргэний хэргийн давж заалдах шатны шүүх хагас буюу 2019 оны 6 дугаар сарын 22-ны байдлаар нийт 10 иргэний хэрэг хүлээн авч 7-г шийдвэрлэж, 11 иргэний хэрэг хүлээн авч 10-ыг шийдвэрлсэн байна. Ус аймгийн шүүхийн хагас жилийн дэлгэрэнгүй мэдээллийг тодруулгуулангаас хүлээн авч үзнэ. Ус аймгийн анхан болон давж заалдах шатны хагас жилийн байдлаар дүн мэдээ танилцуулъя. 6 сарын 22-ны өдрийн байдлаар Ус аймгийн хэрэг иргэний хэргийн давсаалцах шатны шүүх маань нийт 18 хэрэг хэн шийдвэрлсэн байна. 10 хэрэг хүлээж аваад 7 шийдвэрлсэн 3 хэргийн үлдэгдэлтэй байсан. За иргэний 11 хэргийг хүлээж аваад давсаалцах чурмаар хүлээж аваад 10-ыг шийдвэрлээд 1 хэрэг үлдэгдэлтэй. Зөрчлийн 1 хэргийг хүлээж аваад 1 хэрэг шийдвэрлсэн юм дүн мэдээтэй байна. За шийдвэрлсэн 17 давцаалтах хэргийн 6-гийн шийдэх тогтоолыг хэвээр үлдээж 1 шийдэх тогтоолд өөрчлөлт оруулсан. За иргэний хэргийг давцаалтах журмаар хэн шийдвэрлснээс 6-гийн хэвээр үлдээж 1-нд нь өөрчлөлт оруулж 3-гийн хүчингөө болгосон нь тоо мэдээ байна. За ус аймгийн захиргааны хэргийн ахын шатны шүүх мэн 2019 оны хагасчлын байдлаар нийт 14 хэрэг хэн шийдвэр хүлээж аваад өнгөрсөн нэг үлд хэрэг дээр 7 хэргийг шийдвэрлсэн 7 хэргийг үлдэгдэлтэй гарсан байна. За тэгээд хэргийн маргаанаас нь үзвэл 4 хэрэг буюу төрийн албаны маргаан 57%, төрийн албаны холбоотой маргаан, за эд хөрөнгийн бүртгэлтэй холбоотой маргаан 1, за газрын та холбоотой маргаан 1, за бусад төрлийн маргаан гээд 1 гээд 7 хэрэг хэн шийдвэрлснээс хэтэрсэн байна. Нийт 7 хэрэг хэн шийдвэрлсний 5 хэргийг нь буюу 71.4% нь шүүх хуралдаанаар хэн хэтэрлсэн тийм мэдээ байна. 2 хэргийг нь хэлбэр суулгасан журмаар буюу захиргааны хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн 106 дугаар зүйл заасны дагуу хариуцгч зохиогчд эвлэрсэн буюу нэхэмжлэгчийн шаардлагыг хүлээн зөвшөөрсөн нэхэмжлэгч нэхэмжлэлсээ татгалзан гэх үндэслэлээр хэлбэр суурсан журмаар 2 хэргийг нь шийдвэрлсэн байна. За ус аймгийн сум дунд иргэний хэргийн анхан шатны шүүх маань нийт 371 нэхэмжлэлийг хүлээж авч 12 нэхэмжлэлийг буцааж, за 21 нэхэмжлэл татгалзан авахаас татгалзан, тэгээд нийт 257 хэргийг эцэслэн шийдвэрлсэн байна. За хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа 81 хэргийн үлдэгдэлтэй
ажилласан байна. За тайланд хугацаанд 257 иргэний хэргийн 168 хэрэг буюу 65.4% шүүх хуралдаанаар орж хэн шийдвэрлсэн. Тийм дүү мэдээтэй байна. 73 хэрэг буюу 28.4%-ийг нэг шин 115 буюу хэлбэршүүлсэн журмаар хэн шийдвэрлсэн юм том мэдээ байна. За иргэний хэргийг төрлөөр нь авч үзвэл 60 хэрэг буюу 23.4% нь иргэний хууль буюу иргэд хоорондын маргаан, зээлийн маргаан гэх зэрэг иргэний хуулиар шийдвэрлэдэг маргаан байна. За 150 хэрэг буюу 58.4% нь иргэний хэрэг шүүхэд хэний шийдвэрлэх тухай хуулиар буюу онцгой ажиллагааны журмаар хэний шийдвэрлэх хэрэгтэй байна. Жишээ нь иргэд ажилласан байдлаа тогтоолгох, за нэр зөвтгөх, төрсөн он зөвтгөх гэх зэрэг маргаанууд байна. А 2 хэрэг буюу 0.7% нь шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагаатай холбоотой маргааныг шийдвэрлсэн байна. За хөдөлмөрийн тухай хууль буюу хөдөлмөрийн ганцаарчилсан маргаан 17 буюу 6.6% шийдвэрлсэн байна. Ажлаас үнэлцэлгүй халагдлаа. Ажиллаж байсан хугацааныхаа цалин хэмжилсэн ийм маргаан нь 17 хэрэг шийдвэрлсэн байна. За гэр бүлийн тухай хуулиар 11 хэрэг буюу 4% энэ ямар маргаан нь байдаг вэ гэхээр гэр бүл цуслалт, хүүхдийн тэтгэлэг тогтоох, төрсөн эцэг тогтоох гэх зэрэг ийм маргаанууд ордог байнамаа. За бусад төрлийн нэг маргаан буюу 0.4% нь эзэлсэн байна. За эвдрүүлэн зөвшөөрөх ажиллагаа иргэний хэргийн шүүхтэр ажилладаг байгаа. Энэ нь иргэд хоорондоо эвийн журмаар маргаана хэн шийдвэрлэдэг юм онцлогтой юм ажиллагаа гэдэг юм аа. За нийт 160 өргөдөл гомдлыг хүлээж аваад 130-ийг шийдвэрлсэн байна. За 130 шийдвэрлэхдээ 130-аас 99-ийн буюу амжилттай шийдвэрлсэн иргэд хоорондоо эвийн журмаар эвлэрсэн шүүхтэр ирээд маргаана эвийн журмаар шийдвэрлсэн амжилттай 99, за амжилтгүй 31, за үлдэгдэл 14 юм нэвтрүүлэн зөвшөлтийн тоо мэдээ гарсан байна. За Улс орнд өгсөн нүүдлийн эрүүл хэргийн анхны шатны шүүх маань өнгөрсөн оны үлдэгдэл 4 хэрэг дээр шинээр 99 эрүүл хэргийг хүлээж авч 103 эрүүл хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа явуулсан байна. За 3 хэргийг нь хараал тогтоож өөр дүүргийн аймгийн шүүх рүү шилжүүлсэн. За 8 хэргийг прокурорт буцаасан. За 84 хэргийг анхны шатны журмаар хэн шийдвэрлсэн 8 хэргийн үлдэгдэлтэй гарсан байна. За эрүүгийн хэргийг дотор нь ангилаад үзвэл 84 хэргийг, за хүний алах гэмт хэрэг 1, за бусдын хүний эрүүл мэндэд санаатай хүн тохирол учруулах хэргийг 2, за хүний эрүүл мэндэд хүн гэмтэл учруулах 36, за хүчинтэх гэмт хэрэг 7, за тэгээд хулгайлах гэмт хэрэг 12, за мал хулгайлах гэмт хэрэг 7. За мөн замын хөдөлгөөний тэврийн аптеврийн хэрэгслийн аюулгүй байдлын хөдөлгөөний журам зөрчих гэмт хэрэг 6. За бусад төрлийн гэмт хэрэг ингээд 9-ийг шийдвэрлсэн байна. За нийт шүүхээр шийдвэрлсэн 84 хэрэг 73 хүн ял шийдвэрлсэн байна. За ял шийдвэрлсэн хүмүүсийг авч үзвэл, за 20 ялаар 17 хүнийг шийтгсэн байна. За тэгээд нийтэд тустай ажил хийлгэх ялаар 21 хүн. За хүмүүжлийн чанартай халдвалгын арга хэмжээ хэрэгжүүлсэн хүн 1. За 20 ял оногдуулахгүйгээр тэнцсэн 16 хүнийг 20 ял оногдуулахгүйгээр тэнцсэн байна. За эргүү хариуцлагаас 3 хүнийг эргүү хариуцлагаас чөлөөлсөн ийм дүн мэдээ байна. За гэмт хэрэгээ улмаас 35 сая 936,883 төгрөгийн хохирол усад ингээд учирсан байна. За одоо эргүүний хэргийн үлдэгдлийн хувьд ахсчлийн байдлаар авч үзвэл 8 хэргийн эргүүний хэргийн үлдэгдэлтэй байна. За зурчлийн хэргийг хинэ шийдвэрлэдэг байгаа. Эргүүний хэргийн анхны шатны шүүх маань нийт 131 зурчлийн хэрэг хинэ шийдвэрлсэн байна. Хүлээж аваад 29-ийн зурчлийн хэргийг 129 зурчлийн хэргийг хинэ шийдвэрлсэн юм. Тоо мэдээтэй байна. За улсад усын тэмдэгтийн хурамч гээд төрийн санд орлого оруулдаг байгаа шүүхээс иргэд иргэн болон захиргааны хэрэг гэн шийдвэрлэх ажиллагаа, за мөн эвлэрүүлэн зөвшөөрөх ажиллагаа, давзалт гомдол гаргахтаа төрийн санд тэмдэгтийн хурамч гэж төлдөг байгаа. За улсын тэмдэгтийн хурамч нийт иргэний хэрэг анхны шатны шүүх 15 сая 729 төгрөгийн
хүсэн тэмдэгтэй хурамч оруулсан байна. Цахиргааны хэрэгний шүүхийн хувьд маань 912 мянган төгрөгийн хүсэн тэмдэгтэй хурамчийг орон нутгийн орлогод оруулсан нь дүү мэдээтэй байна.